Сайн байна уу? Гайхалтай амьдралыг өөрийн гараар бүтээхээр эрмэлзэн тэмүүлж, уур чадвараа хөгжүүлэхээр зорж байгаа танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тантай Английн Лондон хотоос Их Британий хамгийн их ихтгэл хүлээсэн бизнес удирдлаг шагналын эзэн, амьдралын болон бизнесийн дасгалжуулагч Моника Бацух. Миний бие Няма, би бизнес эрхлэгч, энтерпренер хүн байгаа. Ингээд би тантай онлайнаар уулзж байгаадаа туйлын их баяртай байна. Хүнээр яаж ажил хийх вэ гэсэн ийм гоё асуулт ирсэн байна. Ингээд энэ асуултанд Моника та зөвлөгөө өгнө үү? За, сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг өгье. Тэгэл нэ өнгөрсөн 7 өдрийн ажил амьдрал өндрөөс өндөр одоо ажил бүтээмжээр ариун байсан балуу гэж бид одоо найдаж байна. Тэгээд өнгөрсөн 7 өдөр жоохон юм дутагдаад, авиас чадвар дутагдаад, жоохон хэцүүхэн санагдсан байдаг. Бас л одоо санаа зовхгүй дараагийн 7 өдөрт магадгүй энэ 7 өдөрт тийм ээ илүү одоо түгээр хүмүүс чадваржуулах, илүү сайжруулах, өөрийнхөө урт нь хийжсэн арга барилаа илүү сайжруулахын тулд таны шалтгаангүйгээр зүтгэж байгаа гэдэг хэрэгтэй бас хэлтэй байна. Энэ бол яхаар гоо нэг бизнес эрхлэлээ юм хийхийг оролдог залуучуудын маань яг өдөр тутмын бидний бүр одоо тахиг гашлах гэдэг чухал асуудлуудын нэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хүнтэй бид нар орон гэртээ чамаагүй одоо ар гэргийнхнийгаа ч гэсэн юм хийх хэрэгтэй зэрэгцээтэй тулгардаг. Ажил дээр очиод одоо багаар ажиллаж байгаа эсвэл өөртөө ажилтангууд тэг юм аа хийсэн шиг хийчихсэн. Бид нар өөрсдөө одоо яг бизнес эрхлэхдээ хүмүүсийн нэг асуудал байдаг л да. Юу вэ гэхээр бид нар өөрсдөө болохоор нэг бодоод үзэхээр нэг хийх нэг хамгийн их шиг. Гэтэл яг хүмээр ингэж хийхээр нэг хүмүүс маань яг л тань бидний хүссэн шиг хэмжээ хөвшин хурж ажиллаж чадахгүй шүү дээ, тийм үстээр бид нар баажлтын цагаа зөрчлөнд ороод ялангуяа энэ хүний нөөцийн асуудал гэдэг нь дурдж ярьж байгаа. Маань чиглэлээр ярих гэдэг нь яг энэ хүнийг яаж ажил хийх вэ гэдэг асуудал яг одоо хамаас тань асуудал юм гэдэг. Тэгээ энэ гоё асуултанд одоо байж болох юм. Тэгэхээр хийх ажлаа гарах үр дүнгээ маш тодорхой болгоо гэдэг зөвлөмжийг би хамгийн нэгдүгээр өгмөр энэ. Яагаад бидний ажил хийхээс өмнө эхлээд бид нар өөрсдөө тархинд болоо байгаа тэр мэдээллийг маш сайн ойлгох хэрэгтэй. Тэр мэдээлэл маань бидний юугаар нэгэд гаргаж харуулдаг вэ гэхээр бид нар эхлээд яг ямар ажил хийх гээд байгаа, яг ямар үр дүн гаргах гээд байгаа, яагаад энэ ажил хийх хэрэгтэй юм бэ гэдгийг яг тодорхой мэдэхгүйгээр хүмүүс чи энийг хий, тэг энд гэж маш хүчтэй. Тэгээд хийхдээ бид нар яагаад энэ хүн одоо намайг ойлгохгүй байгаа юм болоо гэж болдаг. Яг цагаан тулд бид нар өөрсдөө цахимдаа маш тодорхой өөрсдөө ойлгомжтой, өрөөлж ойлгомжтой тэр тодорхой одоо ойлголт дүгнэлтээ бид нар бүрэн гаргаж амжаагүй гэдэг юм бүгдэг. Тэр бол асар том бидний одоо бизнес эрхлэгч хүний амтаа бас гэр бүлийнхаа хүнтэй харилцаач хүртэл тэр зөв үр хүүхдүүдтэй хүртэл харилцаа бид нар хүүхдүүдэд юм сурах гэж ингэж их шамддаг шүү дээ, тийм үү? Тэгэхээр хийж чадах энэ ажлыг хийж чадах зөв хүнээ сонгож олоо гэж би дараагийн төвшөлтөд хэлмээр юм. Тэр хүн чинь буруу хүн байлаа гэхэд адаглаа тэгэндээ тэгвэл хангалттай сайн маш сайн тодорхой заавчлаа илүү сайн тусалцаа дэмжлэг үзүүлжээч тэр хүн дээр өгнө шүү дээ. Тэгэхээр та илүү их ажиллагаасаа байж ийж тэр хүнийг одоо хийж чадах болтол нь дэмжижээч тэр хүн маань одоо хийж чадахгүй гэдэгтэй ихтэй байж ийж тэр ажлыг олох юм шиг байна. Тэгэхээр тэр нь байхгүй бол бид нар яадаг вэ гэхээр үе нь одоо хийж чадсангүй гэж бодоод байдаг. Цагаа тодор бид нар зөв хүнээ одоо тэр хүн чадахгүй хүнд нь ажлын даалгаж өгчөөд дараа нь авталтанд хиндэ байх юм мэдхүүтэй тийм ээ. За дараагийнх нь миний өмөр байгаа бас нэг зөвлөмж юу байна гэхээр яагаад тэр хүн энэ ажлыг хийх сонирхолтой байж болох талаас нь эхлээд бодох хэрэгтэй. Яг тэр хүний зүгээс яагаад энэ ажлыг хийхийг хүсэх ёстой юм. Тэрийг бид нар мэдхгүйгээр чи энэ хийх ёстой гэдэг өгчтэй нөгөө хүн хүсэхгүй гэж бодсон шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр талаас нь тэр хүний зүгээс гарах ашиг үр өгөөж нь яг юу байгаа даа. Тэр үр өгөөж нь бид нэвтрүүлж өгөхгүй бол тэр хүн ч өдөөг гэж мотивац авч чадахгүй тийм ээ. Тэр ажлыг хийх сэтгэл төрж өгөхгүй. Нэг л одоо хойрог байгаа байдаг шүү дээ. Нэг л залхуу үйлдэл чинь хараад байгаа юм шиг байгаа байдаг шүү дээ. Тэгвэл яагаад тэр хүн хийх ёстой юм? Гарах ашиг үү? Яагаад тэр хүн хэмүүлэх ёстой юм гэдэг учир шалтгаан, тайлбар, зааварчилгаа яар байлаа олж авах гэдэг нь бид нар одоо санууж өгөөд
магадгүй бид нэг багц ах хэмжээгээр илүү одоо яагаад юм хийх гэсэн бэ гэдэг талаас нь ятгах үү шинж чанар агуулж болох юм тийм ээ. А тэгээд тэрнийхээ дараа бид нэр яах вэ гэхээр тэр хүнтэйгээ ярилцаж үз яагаад хийх гэсэн гэдэг нь ятгах үү. Тэгээд дараа тэр хүнийхээ оролцоотойгоор за энэ ажлыг ингээд хийхээр хийгээд зүгээр үнчнийх юм ба тэр хүнийхээ оролцоотойгоор төлөвлөгөө нэг яг яаж хийхээ гэдэг одоо санаагаа бид нар тэр хүнтэйгээ тогтож харилцаж ойлголцож төлөвлөгөөг нь боловсруулах хэрэгтэй. Ягаад гэвэл бид нар өөрчлөлт бизнес эхэлж байгаа хүмүүс ч юм уу өөрчлөлт өөрсдөө төлөвлөгөө боловсруулчаад за чи энэ их энэ төлөвлөгөө чи дэмжүүлэх болтой. Төлөвлөгөө хэрэгжүүлэх хүн яг үүндээ болоод нөгөө харьцаж байгаа тэр хүн чинь байгаа шүү дээ тий. Тэгэхээр одоо тэр хүн чинь өөрөө өөрийн гэсэн арга барилтай, өөрийн гэсэн бодолтой бас нэг мууд санч нэг өөрийн гэсэн тархитай ухаантай хүн байгаад байгаа шүү дээ тий. Тэгвэл тэр хүнийхээ тархийг өөрийнх нь тархиа дайчиж ашиглаж зөв хийх юм бол тэр хүний өөрийнх нь бодлыг нь одоо энэ ажил руу шингээж өгөөд за энийг одоо яаж хийх вэ одоо таны бодлоор тий. Энийг одоо яаж хиймэл зүгээрээ гэж бодож юм гээд өөрийнх нь бодлоор нь одоо тэр төлөвлөгөөг нь боловсруулж өгөх юм. Тэр төлөвлөгөөг нь боловсруулж өгч байгаа орондоо бид нар жинхэнэ одоо ийм процесстаа, ийм арга барилаар ингэж одоо энэ хийж болох нэ гэдэг үгийг тэр хүн өөрийгөө амар ингэж тодорхой болгож ирэх ёстой. Дөнгөж сайн хийсэн миний тэр зөвлөмжийг биелүүлцгээд гэсэн үг багхгүй юу? А тэр аргаар хийгээд өгөх юм бол тэр хүн чинь илүү ихтэй, илүү удаа сэтгэл бардам. Өөрийнхөө төлөвлөгөөр өөрийнхөө бодож яснаар заа ер нь бас чи ингэж болчих юм биш үү? Ядаад болох юм эсэнг гэдэг тэр сэтгэлийг гаргаад очиж байгаа бол тэр хүн чинь дараа хий чинь гэсэн тийм ихтэй. Тэр чигээрээ жоохон зөвлөлөөд өгөх тийм ээ. А за дараагийнх нь юм нь юу гэхээр за ингэж болчих юм байна гэдэг ингээд хүн хайчих магадгүй шүү дээ. Тэгэхээр хэзээ яг хийх үү гэдэг санаагаа за тодорхой хугацааг нь тохирч байгаа. За хэзээ хийхээ практик одоо амьдрал дээр нь ойлгуулад яг тийм за бид бүгд орой энийг зааг гаргаж хагаад энийг хийчээ гэдэг энэ сэтгэлийг энэ хүн чинь гаргаж ирж магадгүй шүү дээ. Тэгвэл тэр сэтгэлийг нь өдөөж өгөөд гаргаад өгч. Тэгвэл идэв гоё одоо гэдэг нь тийм. За дараагийнх нь юм уу гэхээр хийсэн жаахан ажилтан жаахан уран өгөөд нөгөө үн чинь жоохон юм хийчтэй шүү дээ. Тэгэхээр санч бай, боломж бай, болоогүй ч бай. Ер нь нэг тодорхой цаг хугацаа заагаад өгсөнийхаа дараа нөгөө үн чинь илүү. За би тгий ингээд тодорхой болсон дараа нөгөө үн чинь ийе дагаад хийчих магадгүй. Энэ үндэртэй. Харин хийхдээ жоохон за хийгээ шийдсэн чиг баярлаа. Одоо энэ цаг гаргаж байгаа чинь баярлаа ч гэдэг юм уу. Ер нь одоо хийсэн чинь дараа би харахыг үнэхээр хүсэж байна. Хүлээж байна ч гэдэг юм уу те. Ийм их жижигхэн аргаар жоохон уран өгөөд те үнэхээр таны одоо хүлээлтийг та мэдрүүлээ тэр сэтгэл ханамжийн байдлыг илэрхийлээд талархал илэрхийлээд өгвөл нөгөө юм чинь бас жоохон урамтай нэг ажилтай хийж эхлэв. За дараа нь одоо хийсэн аргачлалаа хөгжүүлэх нь санааг нь асуу. Энэ одоо бүр нөгөө хүн чинь ажиллаа хийцэн байлаа гэж бодъё л да. Тэгэхээр хийгээд өгсөн дараа нөгөө чинь таны санаанд хүрчих магадгүй хүрхгүй ч магадгүй шүү дээ. А хүрхгүй одоо та нэг одоо яавал хоёроо сайжруулж болох вэ? Чи юу гэж бодож байна одоо тий? Миний бодлоор энэ яг энэ хэсэг дээр нь сайн байна. А энэ хэсгийг нь ерөнхийдөө чи юу гэж бодож байна? Дараагийн удаа ингэж өгөх юм яах вэ? Эсвэл чи юу гэж бодож байгааг сайжруулахын тулд гэх юм бодол нөгөө юм чи юу? Одоо найдвартай илүү одоо өөрийн гэсэн бодолтойгоор энд хандаж ирсэн шүү дээ тий? Тэгвэл тэрэнд нь хандаж ирсэн тул та илүү одоо зөв ямар аргаар яг тэр хүн чинь өөрөө л өөрийнхөө амаараа гаргаж ирээд өөрөөс сэтгэлээрээ илэрхийлээд ирсэн болоод ажиллах юм гэсэн үг юм болохоор илүү үнийг өсвөлжүүлэх санааг юм ч юм уу тэгээд нөгөө ч дахиад нэг орлоод илүү нөгөө төрө чи хэлжсэнээрээ илүү сайн хийх магадлал өндөр байх шинэ. Ер нь бол анх удаа юм хийхэд хүн жоохон хэцүү хийдэг зовж яаж санаа зовж яаж ер нь илүү олон удаа хийлгэж яаж тээ хийж хийдэг. А гэтэл хоёр дахь гурав дахь удаа болоод тэгэхээр нөгөө юм чинь баг нөгөө юм аа хэлэхэд санаанд маа заа за ойлголоо. Тэгээд хийчээ. Тэгээд дуусныхаа дараа эргүүлээд авчих гэж магадгүй. Маш өндөр байдаг. Тийм болохоор хамгийн эхлээд өнөр юм хэлэхдээ ер нь одоо нэгэн жоохон төвчээртэй, фаар гар тийм ээ.
нөгөө хүндээ ч гэсэн бас их ойлгомжтойгоор зөв харилцаарай гэж би танд өөрийнхөө зүгээс зөвлөх байна. Тэгээд мэдээж одоо хүнээр яаж хийх, мөн хэлэх вэ гэдэг асуултын одоо хариулт маань ингэж би бодож байна. Тэгээд таны зүгээс одоо ирээдүйдээ яг одоо та яаж хүнээр юм хийлгэж ирсэн бэ? Яаж хүнээр хийлгэх юм гэсэн санаа оноогоо гаргаж тэр хүнээр яаж хийлгэж ирсэн бэ гэдэг тушаалаа бид нартай хуваалцаад бид бас дуртай одоо үгээр авах болно. Аа тэгээд мэдээж одоо энэ өнөөдөр өгсөн энэ тушаалыг өнөөдөр бидний өгсөн зөвлөмжийг ашиглаад одоо та амьдралдаа ямар юм хийж амжуулах гэдэг санаагаа бас бид нартай хуваалцаарай гэж би найдаж байна. Аа тэгээд манай бидэртээ баян холбоотой байгаарай. Ингээд нэрэл өнөр ажил хийх гэдэг бол бас тийм амархамч зүйл биш. Бизнес эрхэлж байгаа бид нарын хувьд бол ялангуяа тийм ээ. Гэхдээ хэрв их гоё зорилгын төлөө хамтдаа явж байгаа бол яалтчгүй тухайн одоо ажилтан бай тээ баг болж ажиллаж байгаа хүндээ чи юу хүсээд байгаа юм, танай компани яг юу хүрэхээр зориод байгаа гэдэг юм илүү сайн ойлгуулж өгөөд тухайн хүнийхээ яг өөрийнх нь нөөц бололцоог одоо нөгөө хийж байгаа ажилдаа тусгаж өгөөд харилцсан ярилцаад чи хий чи тэг гэж ингэж ингэж ушаал заавар өгж байгаа юм шиг ч юм уу хэлхээсээ урдаар энийг хийхин тулд яах вэ гэж багаараа ингэж ярилцаад шийдвэрээ гаргаад тэр хүнийхээ одоо яг ажиллах хүсэл сонирхол нь өөрөөр нь төрүүлээд ингэж ажиллах нь бол нэрээ яг зөв арга гарц байх болоо гэж боддог. Ингээд асуулт тавьсан танд баярлалаа. Хэрв танд бидний ярилцлага таалагдсан бол лайк дараад бусдтайгаа бас шеэр хийгээрэй. Өөрийнхөө дуртайгаас санал бодлоо хуваалцахыг хүсэж байгаа. Түрүүний Моникагийн хэлсэнчлэн бид нартай яг энэ monica.com гэсэн вебсайтаар ороод энэ видеоны доор санал бодлоо солилцоороо коммент бичээрэй гэж та бүхэндээ хэлэх байна. Ингээд дараа уулзлаа. Баяртай. За баяртай. Дэлгэцлэнтэд ирээд уулзъя. Миний бизнес хөтөлбөрт хамрагдсанаар та өмнө нь хизээ ч анзаарч байгаагүй өөрийн дотоод нөөц болцоогоо бүрэн олж илрүүлэн хизээнээс хойш хийхийг хүсдэг байсан дуртай ажил бизнесээ эхлүүлэх боломжтой болно. Мөн дэлхийн даяар олон мянган бизнесмэнүүд, сайтнууд, менторууд ашиглаж байгаа арга стратегийг суралцсан өөрийн бизнестэй хэрэгжүүлж тухайн салбартаа тэргүүлэгч олох болон ялцах боломжийг энэхүү хөтөлбөр таны гарт хатруулна. Миний бизнес онлайн хязгаарчлалтын хөтөлбөрт оролцох бүртгэлийг би email list-ээр дамжуулан зарлах болно. Monica Banzig.com вэбсайт руу зочлон email list-д бүртгүүлээрэй.